ирсэн. Одоо 7 цаг 10 минут л болж байна. Тэгээ манай найз 8-д ирнэ. За, хоёр дахь нь гаргацсан. Одоо би шууд харина. Тэгээ би энэ нэг юм гоё санагдаад энийг зүүхээс ингээд хичээл хийдэг гэсэн байхгүй, нэг аймар сүртэй санагдаад байсан. Гэхдээ энийг зүүсэн чинь бүр аймар лаг нэг тийм safe аймар гоё хумсаа хийлээ. Тэгээд энэ хумсыг хийсэн гэ харуулъя за юу. Тэгээ нэг хүнийхээ хумсыг зургийг авч амжаагүй. Яагаад гэхээр тэр хүн маань одоо ингээд аймар их ажиллагаатай буудалд хийлгэнэ гэж цаг авчихсан байхгүй. Тэгсэн чинь хүрч ирэхдээ ямар ч юм хумсгүй ирсэн юм. Тэгээд одоо хумс хийлгээд тэр ажиллагаатай буудалдаа хийлгэнэ гэд. Тэгээд бид хоёр ингээд амжихгүй гэж шийдээд угаасаа аймар яарсан. Гэхдээ угаасаа тэгээд гоё будуулмаар байгаа мэт хумс хийгээд тэгээд шууд энэ хар френч хийсэн. Тэгээд тэр хүн маань аймар зургаа ч авч амжихгүй яараа. Өнөөдөр бол 5 дахь өдөр. Тэгэхдээ би шөнө болтол сууж нөхрөө хүлээхгүй өнөөдөр шууд харих ёстой. Яа тэгэхээр манай хоёр өвөө эмээгэндээ байгаа. Тэгээд бас өвөө эмээ нь орой гарах учраас өнөөдөр өвөө эмээгэндээ хонохгүй. Тэгээд би очиж аваад гэртээ очиод амрах нь. За, би ингээд болсон. Одоо явлаа. Тэгээд би харьлаа. Өнөөдөр ийм юм өмссөн. Пүүзтэй. Тэгээ ийм цүнхтэй. Ийм байна. За, би аав ээжийнхээс ирээ хоёр хүүхдээ авцсан. Тэгээ манай нөхрийн дүү, бараг миний дүү. Бид гурыг гэр лүү дөхүүлж өгч байна. This is going embarrassing. We're gonna just go sleep. Одоо аймар гоё юм. Яа, тав дахь өдөр нэг иймэрхүү. Гэхдээ манай нөхрийн ажил нь тарчихсан гэсэн. Тэгээд удахгүй уулзах нэ. Ада хай. Stop we like Чи яах юм чи you go. Тэгээд яа зогсоод байгаа юм? Мэдэхгүй. За. Өнөөдөр хагас өдөр тэгээд юугаа дуусгачлаа. Нэг хүнээ дуусгачлаа. Тэгээд дараагийн хүн 20 минутын дараа ирнэ. Өнөөдөр бүтэн сайн өдөр. Тэгээд өнөөдөр манай нөхөр тэр хоёулаа амарч болохоор хүүхдүүдээ авч гараад тэр найзтайгаа нийлээд нуур явъя гэж бодсон. Халуун өдөр байгаа болохоор. Тэгээд тэндээ зүгээр нэг юм идчихэл тэгэл бүтэн сайныг гоё өнгөрөөж дуусгах юм. So тэгэхээр би одоо нүүрээ будахгүй гэж бодож байсан чинь манай найз будчихаж видео хийсэн чинь будсан байна. Тэгэхээр би одоо будахаас миний утасны багтаамж айгүй бага байгаа болохоор жоохон бичлэг хийгээгүй юу? Дүүрчлээ дүүрчлээ гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр би яг сайн мэдэхгүй байна. Хэр одоо бичлэг хийж чадах аа. За, одоо би кремээ түрхэж байна. Энэ It Cosmetics-ийн ийм би нэг анх удаа хэрэглэж үзэж байгаа. Яг өмнө review сайтай ах шигсэн гэхдээ мэдэхгүй юм даа. Энэ гол нь аймар гоё заа. Яг ийм нэг арьсны өнгө шиг гэх юм. Ийм болдог. Хараа. За, concealer. Уг нь будахгүй байх юмсан. Манай найз яагаад будаж байгаа? Будчихаар нь будахаар болчихлоо шүү. Шууд кремэн дээр сүдрийг тавьчихдаг. Тэгээд бүр аймар гялтайгаар даам санагдах юм бол сүүлд нь пудрээ нэмдэг. Гэхдээ манай найзын гэрэл айгу муу юм уу? Нэг тийм яг хүссэн шиг гоё харагдахгүй байх юм. Хамар өндөрлөнө гэдэг бол бас айгу гоё техник байна. За, хамраа яг шууд шовх болгох гэж байгаа болохоор энэ хэсгийг шууд ингээ байхгүй болгож. Тэгэхэд хамар чинь өндөр болчих. За, тэгээд яг энийг ингэн тэр чигээр гэж. Би тэрнүүдээ хальт борлуулж чи тэгж аймар будахгүй гэсэн. Шармааштай хүн юм чинь. Манай хүүхдүүд гарах гээд бүүн баяраа. Ээж нь ч гэсэн бичлэг орох урам ороод бүүн баяраа. Биш, бичлэг хийх урам төрөөд надад бас бүүн баяр байна. Яг энэ дотохоо ингээд энэ пудрээрээ ингээд миний нөгөө нэг Hourglass-ын пудр хэдэн ч жил болчих. Би гэхдээ нөгөө сүүлийн үед будахаа бүр улам л багасгаад будаг жоохоо болиод байгаа сонин. Түүнээс хэдэн жилийн өмнө би зүгээр мөнгөтэй боллоо Sephora, мөнгөтэй боллоо Sephora Cakes гээд явдаг гэсэн. Манай нөхрийн утас бүр аймар гоё харагдаж. Нөхрийн утсыг наадахгүй. Тэгэл цацраа өнгөлчөөд уруул будаад хайлайтер тавиад болоо. За, хацрыг яг энэ дээрээ. Арай миний бүх цагшсан юм уу? Мэдэхгүй. Хацар өнгөлөх бүр топ. Хацар өнгөлөгч биш, гэрэл. Нөө гоё харагдаад байна би. Энийг маш олон жилийн хэрэглээ. Энэ дуусчвал тэгэл бараг будаад ч хэрэггүй санагддаг. Гоё идэг хальтаа, гэхдээ зүгээр энэ бол миний дасчихсан ганц хэрэглэдэг спрей. А биш, өөрөө хумсаараа маажчих юм. Орон болтлоо л будаж. Одоо гэхдээ уруул гэл бүр цап. I'm done. Би бүр хангалттай. Би бүр хангалттай байна. Түрүү жилийн 100 авсан Zara-гийн dress. Hi, say hi. Hi. Are you doing YouTube again? Mhm. Гоё нэ. Энэрэл загас бариад байгаа мó?. Ваа, загас барьсан. Яа, одоо тийм ам нь өвдсөн болов. Ам нь гэмтэл Пирсинг гэх юм биш тий, тий. Пирсингтэй л болно. Аа, Үнсээ чараа. Яа. Ой, тэргэлээ. Ийм том ширээтэй. Ингээд зуухтай. Пишин шиг. Тийм дагаа нэг хоёр залуу яг үсрэх гээд байгаа байхгүй юу? Харагдаж байна уу? Тэр хоёр залууг үсрэхийг хармаар л байна. Оо, тэгэхээр хийлээ. За, явлаа. Бариад гүйх юм биш үү? А ингэх юм шүү. Тий. Оо. Вау. За, манай Краксим. Оо, би зах барьж байгаа. За, бид нар яваад ирлээ. Тэгээ манай нөхөр нэг загас барьсан. Манай найз нэг загас барьсан. Тэгээд манай нэг найз унтсан гадаа салхинд агаарт. Тэгээд манай хоёр хүүхдээс аймар happy байсан. Би бас гоё исэн. Бас уурга шидэд хэд хэд шидсэн загас бариагүй ч гэсэн би гоё исэн. Тэгээд аймар ядарч байна. Миний нөгөө нэг сандал тасарсан. Тэгээд алхахад аймар хэцүү. Найзынхаа таавчиг өмсөж яваад томдоод нөгөө шүдэ угааж тариа. Mommy. Okay, that's it..